Сайн байна уу манайхаан? Өнөөдөр хэдүүлээ шүү дээ, ингээд энэ Minecraft Part 2 үргэлжлүүлэх болно. Өнөөдөр хэдүүлээ Enchanting Table-ний байшин барих болно. Та нар байхгүй нэр би энэ гэрээс шимэглэсэн. Та нар өмнө нь юу болсныг мэдж байгаа бол би танд энэ гэрээг барьж харуулсан. Бас дээрэс нь шүү дээ. Автомат гэрлийг ээж шийдэх харуулсан, одоо гарчээ. За, тийм болохоор одоо хэдүүлээ Enchanting Table-ний байшин хийх болно. Тийм болохоор та нар like, subscribe дарахаа битгий мартаарай. Тэр та нар нэр like, subscribe дараарай. Дарахаа мартчихвал хэцүү шиг дарахаа санаарай. Яг л like юм бол YouTuber хийх бол миний мөрөөдөл байсан шүү. Мэдэхгүй жинхэнээсээ мөрөөдөл байсан шүү. Жинхэнээсээ миний мөрөөдөл байсан. Би энийг хийх гэж би бүр та нар хийх гэж би бүр нэлээ олон бэлдсэн. Тэгээ дараа нь шүү хэдүүлээ. За. Хэдүүлээ гэхдээ бичлэгээ хурдан дуусгахын тулд хэдүүл дахин нэг байшин барих болно. Хэдүүлээ байшин дараагийн байшин дээр агуулах барих болно. Тийм болохоор энэ шүү дээ цаана санаж яваарай. Агуулах л барина. За, тэгээд энэ шүү дээ бичлэгээ өндөрлөсөн шүү дээ манайхаан. За, одоо энэ өөрчлөлт хийцгээе. Тэгээд ингээд ингэчээ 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 зүгээр ингээд ингэчээ. Тэгээд яг энэ голдон хэдүүлээ enchanting table-ээ барья. За, одоо ингээд enchanting table-ээ бариад enchanting table-ийн газараа бариад дуусчлаа. За, байж байгаарай. Хэдхэн хороонд хүлээч. За. За, манайхан бичлэг үргэлжлүүлээ. Гэтэ энэ штэ энд нэлээд олон хүүхдүүд ярьж байгаа шүү. Тэдний штэ үгийг битгий тоогоорой. Би энэ штэ ингээд яагаад вэ энэ штэ би халуун ингээд энэ штэ мөрөөдлөө ингээд биелүүлэхийн тулд ингэж байгаа шүү. Танд бас миний мөрөөдлийг биелүүлэхийг тусламар байвал like, subscribe дараарай. Би бичлэг хийгээд хамаагүй юу хийх гээд байгаа юм чи. За, одоо энэ штэ миний мөрөөдлийг биелүүлмээр байвал мэдээж like, subscribe дарахаа мэдж байгаа юм шиг одоо дараагийн байшин агуулах руугаа явцгаая. За. Болооч. Боль. Авсны дараа манай хоёр тэглээ. За. Яг үргэлжлүүлэн хэсгээ. За. Ингээд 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 та нар миний хэлсэн үгийг санаж байгаа гэдгүү дээ. Энэ дараагийн хүүхдүүдийн үгийг битгий сонсоорой. За. Түүнээс нь юу байсан гэхээр манай ингээд найз ингээд надад ингээд миний ингээд мөрөөдлийг биелүүлэхийг ингээд хүсээд тэгээд энэ штэ ингээд юуг ингээд тэндээс хүүхдийн ингээд төрдөө ингээд сахмааруулж байгаа юм аа. За, одоо манай найз нэр энэ бичлэгэн дээр энэ бичлэгийн дараа орох болно шүү. Part 3 дээр нэр Part 3 нэр хийлгэмээр like, subscribe дарахыг битгий мартаарай. Ингээд. Хүү хэн одоо зугаасаа хэдүүлээ угаасаа энийг гарцсан байсан л да. Юу гэтээ хараагүйс хүмүүс байж байвал Майнкрафтын part 1 рүү part 1-ийг үзээрэй. Яг part 1-ийн ч гэсэн байхгүй л яагаад тэр зогсоогоод хийсэн болохоор. Та намайг энэ чинь ингээд таах хэрэгж байгаа юм гэж бодвол зүгээр л зүгээр юу яаж байгаа шүү. Зүгээр зогсоож байгаа шүү. Байсан надад удахгүй шүү дээ. Юу гэж ингээд би ингээд хэдэн минут гарan энэ байшин хийгээ сууж явах үү дээ. Дараагийн юу вэ? За одоо хэдүүлээ энийг үргэлжлүүлэн дуусгая. Монголын ард түмэн 90 100 руу Энэ дайрна. USSR Оросууд ийшээ дайрна зөө. За тэгээд энэ шүү дээ. Хэдүүлээ одоо юу хийх болно? Хэдүүлээ одоо агуул хийх болно. Ингээд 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 ингэж зүгээр. Яг бол аймар том агуул болохоор. За 1 2 3 4 1 2 3 4. Өө creeper-гүй чи одоо яах гээд байгаа? За гэтэн штэ одоо ингээд манай жоохон юм ярьчих нэ. За одоо чи ярьж болно. Ой ярих. За чи өөр одоо ингээд одоо бичлэгэнд маань одоо ингээд дуртай үедээ орлож байгаарай зөө. Яг л би өдөрт ганцхан бичлэг хийдэг болохоор. За. Гэтэ чиний бичлэг чи хаанаас бэ? Бичлэг үү? YouTube байгаа. Тийм ээ, YouTube байгаа нь үзэж байгаа. Гэтэ юу бичлэг гарч ирэх юм? Хөөе. Би дараа нь штэ чи ингээд нэг ингээд юу яана штэ ингээд би чамд ингээд нэрээ бичиж явуулъя зөө. Тэгээд чи тэгээд тэр нэрийг хараад тэгээд бичдэг. Чи тэгээд ингээд орно тий. Тэгээд чамд ерөөс ингээд харагдахгүй ингээд хайх дээр дар зөө. Тэнгүүд хаад гээд нэг ингээд муурны зураг гарч ирнэ зөө. Зурагтай тэр ингээд ерөөсөө ингээд миний бичлэг байхгүй зөө. Тэгээд тэрэн рүү ингээд ор зөө. Зүгээр над шууд харагдана зөө. Тэгээд тэрэн рүү оронгууд нь штэ миний бичлэгнүүд гарч ирнэ зөө. Гэтэ миний таблет дээр YouTube байдгүй эмээх хууч дээрээ л ингэж хийдөө. Хөөе. Би эсвэл дараа нь штэ танай анаа чинь штэ бичлэг хийгээ болчих зөө. Чи аниагаас гуйчих зөө. Тэгээд би дараа нь штэ дараа нь би штэ чамд ингэж яагаад үгүй зөө. За манайхан энэ хүүхдүүдийг гэхдээ маш их олуулаа ярьсанд уучлаарай. Тэгэхээр намайг хэлээрэй. Гэтэ зүгээр би чи бол миний найз юм шиг зүгээр зөө. Яг хөө эдний гэхдээ тал нь миний найз та. Тийм учраас тал нь зүгээр шүү манайхан. Харин штэ ингээд зарим нь ингээд бүдүүлгүй байгаад байвал танд ингээд уусал хүсье. Та нар уучлсан бол штэ комментэн дээр штэ уучлсан гэж бичээрэй. Бас дээрээс нь штэ. Юу Э? Юу За би чараа. Тэгээд одоо ингээд газар ингээд яаж яагаад газар хагалж байгаа тэгээд байна штэ тоосгоо хий. Йоо юу вэ? Юу авах? Ийш орж үзэх үү? Гэтэ энэ чинь миний бүр байгаагүй шүү дээ. Аа, чиний ориг мангарад биш байж магадгүй шүү. Энэ ингээд үгүй над нэр ориг мангарад байдаг бүх хүмүүс мэднэ. Яад бол өмнө бүх хүмүүс арай мэдэхгүй мэн яад гэж. Яад бол нээрээ би өмнө нь ориг мангарад хийсэн шиг ингээд ингээл аймар ээж ингээд энэ тэр үед нь гунигтай ингээд энэ штэ ингээд бүр нэс хийлгэр болсон. Тийм бол энэ би ингээд дахиж ингээд тэр ориг мангарад ингээд гунигтай байхгүй ингээд шийдээд тийм бол би ингээд ориг мангарад түрдээ ингээд ухраа ингэж утсан байхгүй хүмүүсээ. За. За хэдүүл одоо газраа сайтар тэгшээс дуусгая. Чи гэрээ Аа би бол гэрийн байшин барьж чадна. Би өмнө тал гэрээ байшин барьж туршилт хийх гэж байгаа тэр туршилтаа болоо гэрийн байшин тал санаанд гувтчихсан. Ээ. За за хэдүүлээ энийг ингээд хурдан дуусгачих. Тэгээд энэ чинь ингээд тэгээд би ингээд найзтайгаа жоохон уулзах боломж гаргаж зөө. За та тэгээд энэ чинь бичлэг дуустал нь үзээрэй. За. Би ч бичлэг хийсэн шүү дээ. Гэхдээ би тэрийг YouTube-д гаргаж чадаагүй. За, тэгвэл дараа нь шүү дээ, чи ингээд аниагаас гүй зөө. Тэгэд би ингээд чи тэгдэн шүү дээ. Үгүй, аниагаас биш, аав ээжээс гүй зөө. Тэгэд би аав ээжээс гуйсан. Гэхдээ нэг ирэхээр болно гэсэн. Аа, зүгээр дээ. Би чамд энэ шүү дээ ингээд би чамд ингээд ээж ингээд YouTube-д хийдгээ заа зүгээр зөө. Энэ манай найз ингээд заас өгүүлэхийг хүссэнд нь лайк, subscribe дараарай. За, тэгдэ тэг ингэж. Хоны үг хэлье. Чиний бас мөрөөдөл чи ингээд YouTuber болох юм уу? Миний ч гэсэн YouTuber болох байхгүй. Миний ч гэсэн мөрөөдөл. Гэхдээ тийм мөрөөдөл биш, зөндөө мөрөөдөлтэй. Өө, нээрээ энэ үед нээрээ би та нартай штэ ингээд яаж гэрэл хийдгийг зааж өгье. За, ингэчээ. Тэгэд ингэчээ. Та нар гэрэл ингээд хийлгэмээр байвал лайк, subscribe дараарай. Гэхдээ штэ ингээд гэхдээ гэрлийг жинхэнээсээ хийж чадвал та нар лайк дараад, харин хийж чадахгүй бол лайк, subscribe дараарай. Чи яаж холбогдож мэдэх утсаар? Тэр Мөнхбаяр мэднэ. За, би Мөнхбаяраас дараа авчихнаа. Ой, чи юу яаж холбогддогийг гэсэн юм уу? Яаж холбогдож Би түүтэй Minecraft-тай холбогдож тоглоно гэж намайг гэсэн юм. Minecraft Би ч гэсэн харин дүүтэй холбогдож тоглоно гэж амласан. Нааш ингээд яаж ингээд яадан гэхээр яаж холбогдсон харин би ингээд мэдэхгүй амаа. Мөнх амж ядчих ингээд мөнх амжтай би өөр яагаад ингээд харьцдаггүй ингээд Мөнхбаяр яагаад бараг л галзуун үхүү. Мөнх бүр ингээд аймар солиотой байдаг байхгүй. Би ч гэсэн нэг солиотой шүү. Солиотой найзтай би баяжлан би аймар солиотой юм шиг. Ингээд би хөдөлгөж тоглож байгаад би барьж ингээ одоо чи надад бариар гэхээр ингээд ичихгүй юм шиг таг авчдаг заяа. Нэг хөдий. Юу гэж Яг бол энэ шүү дээ. Одоогоор энэ шүү дээ. Хүн доромжлоод одоо яах вэ? Үнэн биз дээ. Тийм. За, хэдүүл одоо энэ шүү дээ. Та нарын ингээд хүссэн ингээд мөш болон нөгөө автомат гэрлийг яаж хийдгийг зааж өгнө. Гэхдээ бараг л бүгдээр хүсээгүй ч магадгүй юм байна. За. Гэхдээ ихэнх хүмүүс нь шүү дээ. Ихэнх хүмүүс угаасаа энэ автомат гэрлийг яаж хийдгийг мэдчихэж магадгүй. Ингээд их амархан. Ингээд тэг яана гэш. Энэ гандаа чи гандаа араас нь салахгүй Тэгээд тэнчээд мэдсэн. А хөшөөр бас нөө энэ. За, тэгээд энэ. За, тэг яана гэш. За, тэгээд хөшүүргээ тэгээд энэ зон. Тэр болж гин. Yes, би чадлаа. Одоо энэ унтарна. Чумаас л сайхан чадсан шүү. Та нарын зарим нэрэн штэ. Та нарын зарим нь ингээд нээрээ энэ гэрлийг нэр би ганцхан та нарт харуулга парт мэдэн ч гэсэн та нар манай гэрт юу гэж юм? Тийм ээ, би ч гэсэн нэг байшин авсан. Тэгэхээр би нэг газар яваад ирэхээр зомби юм биш юм. За, парт мэдэн штэ. Би танд яаж ингээд юу Би зомби яаж гэрэл хийдгийг бас зааж өгсөн. Тийм учраас би танд харуулъя. Ээ, биш ээ. Та нугас мэдчихэж магадгүй ихэнх нь. За, та нар штэ энэ бичлэгийг түрүүлж үзсэн бол энэ штэ түрүүлээд нэгдүгээр бичлэгийг үзээрэй. Энд дөнгөж part 20 байгаа шүү. За, энийг нэр устгах. За, тэгээд энэ дотор ингээд нөгөө авдарнуудад тавих уу? За, авдраас эмэглэе. За, ингээд. Тэгээд би одоо ингэж ингэж зүгээр ингэх ёстой байхгүй. Май. За ингээд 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 за ингээд болчлоо. За. За одоо хэдүүлээ төмөр хаалга хий. За. За ингээд Бүр сон бүр алдсан. Atomic bomb. Оо сон өндөр унасан бүр дайварчтай бүр. За за. Энэхүү энэ бичлэг үзсэн та бүгддээ маш их баярлалаа. За за баяа.